Hello. За, тэгэхээр <coughs> сайн байцгаана уу? Өнөөдөр бөөндөө яах вэ гэхээр өнөөдөр би амарж байгаа. Надад хийх юм байхгүй. Тэгээд энэ хавиарх гоё сайхан сонин содон Аляскагийн тий юмнуудад танилцуулъя гэж бодлоо. За, ингээд энэ бол манай компани бас нэгэн ресторан. Гэхдээ миний ажилдаггүй ресторан. Тэгээд нөгөө Into the Wild гээд кино байдаг шүү дээ. Бодит явдлаас сэдвэлсэн. Тэрний автобус нь энэ чи байдаг гэвэл яг уу. За. Тэгээд энэ ингээд надаас зүгээр миний амьдардаг газраас нэг 5 минут алхаад хүрээд ирдэг заа. Тэгээ яг уу яг тэр нөгөө Крис Маккандлер гээд хүний яг өөрийнх нь нөгөө амьдарч байсан автобус нь болохоор яг нөгөө өөрийнх нь нас барсан газар байгаа шүү дээ. Тэгээ тийшээ аймар олон хүмүүс очиж үзэх гээд явж байгаад нас бараад бэртэж гэмтээд байсан болохоор тэр автобусыг нь музей рүү нүүлгэсэн юм билээ, Аляскийн музей рүү. Одоо энэ чинь байгаа нь болохоор зүгээр дүүр амилна. Бүгд тэр одоо орцгооё. За. За, ингээд орж байгаа юм аа. За, энэ ч эхлээд бол яг энэ хүн байгаа шүү дээ, Крис Маккандлер. Энэ хүний одоо тэмдэглэл гэх юм уу? Тэд нар нь харагдаж байна. За, энэ болохоор нөгөө нэг юу төмөсний үр байгаа шүү дээ. Төмөсний үрээс болж ер нь бол би аймар муудсан гэж гарч билээ. Яг төмөсний үр идээд тэгэнгүүтээ тэмдэглэл дээрээ "I'm so weak", like би аймар сул дорой байна. Төмөсний үрнээс л боллоо гэд. За. За. За, энэ бол ёстой юуны юу юм сайн мэдэхгүй байна. Ямар ч нэг амьтных байна. Тэгэнгүүт манай Крис яасан бэ гэхээр одоо хүмүүсээс хол байх гээд өөрийгөө тусгаарлах гээд, за ингээд зэрлэг онгон дагшин байгаль би ганцаараа амьдарч чадах нь үгүй юу гаръя гээд тэгээ гарч байгаа байхгүй юу. Тэгээд тэгэнгүүт яг тэгэж гарч явах явцдаа та нар хэрвээ кино тайлбар ч юм уу киног нь үзсэн бол яг Крисийн яг амьдарч байсан одоо үхэхгүй амьд яваад байсны шалтгаанууд нь ер нь яг бол хүмүүсээс байхгүй юу. Яг тааралдсан хүмүүс нь сайн хүмүүсээр таарад хоол унд өгдөг ч юм уу тий. Тэгж амьд гарсан байдаг гэдгийг ер нь бол бараг үхэж байхдаа л яг сүүлийнхээ хэд өдөр ойлгосон юм шиг байгаа. Яг happiness is what мартчихлаа. Ямар ч тач аз жаргал бол утга учиртай байдаг. А аз жаргалыг хүмүүстэй хуваалцаж утга учиртай байдаг гэдгийг ер нь сүүлийнхээ хэдэн хоногт ойлгож байгаа. За. Аха. Feast. Тэгээ би ингээд яг энэ хүний ингээд хүрч ирээд амьдрах гэж хичээгээд ингээд хүрх амьтан нас барсан ийм газар байгаа гэдгийг саяхан л болж мэдсэн байхгүй. Тэгээ би бүр гэж одоо. Тэгээ бичлэг хийж байна. За, энэ хавиар харъя одоо. За, тогоо шанага манага. Мм. Та нар гэхдээ ийм газар амьдарч чадах байсан уу? Гэхдээ энээс арай царайлаг л л та. Тэгээ цор ганцаараа хэрэм зурам мурам мэдээд. Яа, нэг ийм газар хүн амьдарч байсан байна даа. За, энэ автобусыг харчлаа. Одоо та нарт юу оруулах вэ? За, манай рестораныг харъя за юу. Манай ресторан гэж миний ажилдаггүй өөр нэг ресторан. Нэг ийм ресторан байна. Одоо би гэхдээ өөрийнхөө яг ажилладаг ресторанд л очиод манайх өөрийнхөө яг өөрсдийнхөө ажилладаг ресторан дээр ажилчдын хоол идэж болдог байхгүй юу? 5 доллараар. Тэгээ тэндээс нэг салат авч иддэг юм. Гэхдээ автобусаа хүлээж байна. Ажилтны автобусаар явна. За, бөөндөө ажил дээрээ хүрээд ирлээ. За, энийг өнөөдөр бол ажил гэж хэлмээргүй. Сайхан ресторан дээр хүрээд ирлээ. Одоо би та нарт гоё ойр орчинд харуулъя за юу. Тэгээ би бодлоо. Одоо ингээд дэлгүүр ормоор байгаа гэсэн би өглөөний цай уусан л даа, гэхдээ өлсөж байна. Тэр бүнд идчихээд тэгээ gift shop-уудаар бэлгэний дэлгүүр, бэлэг дурсгалын дэлгүүр дээр. Нөө би ингэж харж байгаагүй юм шиг ресторанаа. Дандаа ажилчдын нөгөө нь урд хэсгээр нь орсороо тий. Hello. Ресторандаа ороод ирлээ. Манай нөгөө бартендер байхгүй. Энд чинь хоолоо захиалж захиалгахгүй. Тэгээ хүлээгээ сууж. Тэгээ хоолоо захиалчаад ажлынханд очиж сайн уу гэж хэлнэ. Хайцсан. За, миний салат хүрээд ирсэн. 5 доллар. Эхи. Одоо идье. Хоол идчихлээ. За, ажлынхандаа мэдээ баяртай гэж хэлжээ. Тэгээ бүгдээрээ дэлгүүрлэсэн. За, би шийдлээ. Хөөрхөн бас муу сайн ч манай компани бэлэг дурсгалын дэлгүүр юм байна даа. Тэгэхээр орж сонирхуулъя. За, бүгдээрээ ороод нэг юм. За, тэндээс нь эхлэе. Би бол нэг юм өөртөө авъя гэж бол бодохгүй байгаа за юу. Би нэг шинэ хоббитой болоод тэр хобби маань болохоор нэг аймар тэмдэг гэтээ яг <clears throat> ирээдүйд хэзээ нэг цагт хүүхэдтэй болох юм бол тэр хүүхдэд зориулаад хүүхдийн хувцас зүр боддоо ингээ аймар хөөрхөн ингээ оцон орон болгоноос хүүхдийн хувцас аваад ирээдүйн хүүхдэд ингээ зориулаад хадгална гэхээр хөөрхөн байгаа зү. Тэгэхээр бөөндөө одоо зүгээр шууд хүүхдийн хувцас авъя за юу. Хүүхдийн хувцас наны. Ингээд ямар том юм бэ? Тийм бар надад таарах юм шиг харагдаж. Манай инженер гэсэн гоё байхгүй. Тэгэхээр бүгдэндөө манай өрсөлдөгч компани болох. Тэр айгу баян компани за. Тэр компани бэлгийн дэлгүүрээр очлээ. Тэнд чинь аймар гоё гоё юм байгаа. Шууд тийш явъя. За, энэ хавиар ингээд хэрвээ алхах юм бол яг Монгол нүг хөдөө очингуут нэг иймэрхүү газрууд байдаг шүү дээ. Буудалтай газрууд. За, энэ хэрвээ жишээлбэл өвс зардаг дэлгүүр байгаа. Аляскад өвс татах нь хуулиар зөвшөөрөгдсөн. Энэ хэвцээ миний нэг орж үзье гэсэн дэлгүүр бол алга. Гэхдээ яг 2 3 дэлгүүр орж харуулъя. Тэгээд нөгөө гоё компани гоё газар руу ороод дахиж харуулъя. За, та нар ялгааг шууд мэдэр. За, нэг ийм бэлэг дурсгалын дэлгүүрүүд байна. Зүгээр орж сонирхох энэ чи гоё юм байхгүй хуу. Гоё юм байлаа ч үнэтэй ах. За, гаръя. Миний зүгээр яг орохыг хүсэж байгаа дэлгүүр болохоор хүүхдийн хувцасны дэлгүүр. Угаасаа би цалин буугаагүй надад мөнгө байхгүй байгаа. Цалин буулаж бараг мөнгөгүй байгаа. Тэгэхээр өөр бэлэг дурсгал юм харах бол сонирхол авсаа. За. Манай эндхийн хамгийн том бэлгэний дэлгүүр гинэ. За. No, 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 no. Ийм бодолтой ямар сүртэй харагдахаар 30 доллар.. Амар сайн. Энэ болохоор Forget Me Not. Намайг битгий мартаарай гэдэг. За, шотны аяганууд байна. За, гарыг гарыг. Шалгуур гардаг газар. Энэ болохоор Blackbird гэдэг нэг кофе шоп заяа. Би энэ чи би танайд ажилд орж болох уу гээд <laughs> өргөдөл өгсөн чинь тэгээд харь байхгүй алга болчихсон шүү дээ. Энэ болохоор галерей гэнэ. За, ороод яах юм бэ? Ямар гоё дэлгүүр харагдаад байна. And I like wearing with what I have on, the cami top. And that fall number. Аврора шүү дээ. Би энэ чинь нэр байхдаа Аврораар харсан шүү дээ. Ер нь бол одооноос эхлээд 8 сарын сүүлчээс авахуулаад шөнө болгон бараг Аврора харах боломжтой. Тодон би юм. За, явъя. Тэгээ энэ чинь ингээд яг байхаар яг юм шиг байгаа зү. Хөдөө нэг гэрийнхэнтэйгээ явж байгаа юм шиг амар гоё байгаа биз. Тэгээ энэ чинь ингээд ажиллаж байхдаа ингээд хүмүүсийг гэр бүлээр аялж байгааг нь харангуутаа амар гоё санагдал. Нэг гоё гэрийнхэнтэйгээ аялах юм. Хөдөө. Тийш замаар. Нөгөө Home Alone гэртээ ганцаараа багадаа үзэж байхад Кевин нэг Нью-Йорк руу очоод ганцаараа зочид буудалд хонох болдог ш, Нью-Йорк руу шүү. Зочид буудалд хондог шүү дээ. Эдний лож нь яг тийм өдрийн төрөлдөг лож гэж лаунж нь за одоо харуул. Харж байна уу? Манай компаниас бүр шал өөр байгаа. Манай компани жоохон ядуу компани. Тэгээ энүүгээр ийшээ дахиад ингэж гараад битүү дахиад дэлгүүрүүдтэй. За, энэ нөгөө нэг сайхан алдарт манай баян компани дэлгүүр. Байна. Толио. Apartment 2 for Denali Jeep excursions. Хүүхдийн хувцасны хавар идэвлээ. Тийшээ авсан. Ямар хөөрхөн юм бэ? 25 доллар. Я зүгээр ихтэй бүүндэ болгонгоо. Attention guests, we're still looking for the McClellan party of two. Йоо, миний хамгийн дургүй юм. McClellan, wave your hand frantically so I can find you. Please head out. Тэгээ гэхдээ заяа энэ дэлгүүрээс нь одоо дахиад гадаа гарна шүү дээ. Тэгэнгүүт дахиад янз бүрийн дэлгүүрүүд байгаа цаа. Аймар хөөрхөн. Тэр одоо гарна. За, ингээд энэ эдний бүгдээрээ дэлгүүрүүд заяа. Гоё нартай. Юу энэ чи угаасаа бараг шинэ жилийн үеэр хэн ч байхгүй шүү дээ, аймар хүйтэн болохоор. Тэгээ хүмүүс ингээд 8 сараас ахуулаад шинэ жилийнхаа нүх хийгээд эхэлсэн. Йоо, ямар гоё нүрт юм бэ. Нөгөө цэцэг байна тэгэхээр. Dragonfly шүү дээ. Ямар гоё юм бэ? 12 сар аль хэдийн болчихсон юм санагдаж байна. За. Үнэр нь аймар гоё байсан, за нэг тийм лавандерны үнэртэй болсон. За, дараагийн дэлгүүр. Энэ юу вэ? Би өмнө ийшээ орж байгаа. За, гэж music. Ресторан маягийн юм бах та. Бүгд зүгээр л очиод харъя зэг. Юу вэ? Ингээ намайг очингуут танд юу байгаа юу? Та захиалга өгсөн үү гэж асууж байгаа чинь тийм. За, бицээ бицээ. За, энэ болохоор бас нэг дэлгүүрийн нөгөө ноолууран хувцас зардаг дэлгүүр санагдаад байх юм. Аймар үнэтэй за. Okay, so we got our receipt. I have it. I have it. Okay, great. Thank you. Have a good day. Thank you. You too. Энэ болохоор хэдэн доллар билээ? Okay. 150 доллар гинэ. Үгүй, ноолуурын юмнууд гэхдээ хаа ч ингээд үнэтэй байдаг уу? Энд чинь нөгөө нэг папуга муа муа гэдэг малгай алга болчих. Оо, биш. Kind of comfortable. Oh, okay. That's pretty cute. За, дараагийн дэлгүүр маань юу гэдэг нэртэй дэлгүүр юм бол? За, нэр болох. Тэр үе. Энэ хүүхдийн хувцас. Эд нар гэхдээ бараг надад таарна дөө. Don't move with me. 22-ыг авна. Надад тийг савартай мал орж өгдөггүй юм аа. Чамгүй шин. Аляскагийн туг гэх үү. Ажин зурагтай байна. Өмнө нь би энд чинь нүү найзуудтайгаа ирж исэн болохоор аймар гоё санагдаж байсан за. Одоо нэг гоё санагдахгүй байна. Яагаад гэхээр магадгүй хоёр дахь удаа ирж байгаа болохоор ч юм уу. Эсвэл ганцаараа явж байгаа болохоор гоё санагдахгүй ч юм уу. Хүмүүс ингээд аймар гоё харагдаж байсан за. Яг ингээд байж байсан байхгүй юу. Тэгэл би энийг аваад харуулаад эргээ харсан чинь. Хэдэн бэ? 9 доллар гинэ. $6. Ингээд тавьчихвал ямар гоё юм шиг. Энийг авна. Явахын өмнө. Тэр нь өнөөдөр юм худалдаж авахаа болино. Яг явахын өмнө юм өсөн өөрөө өөртөө гоё юм авангаа. Тэгээд ирээдүйн хүүхдийн хувцсыг авъя. Үу тийм, чи нээрээ жинхэнэ мөнгөний арьс шүү. Нардаг хөөрхөн. Тэгэхээр яагаад ингэж их бүх юм аваа за. Тийм чинь хэдлээ бас аймар үнэтэй юм, тийм сахал махал юм шүү. $14. Хамгийн үнэтэй нэг сая гарангаар авах боломжтой юм байна. За гаръя. Тэр ойр сонин хачин нэг юм хүү байлаа. Гэхдээ ер нь бол яаж бодсон манай юунаас илүү, манай компаниас илүү энэ компани аймар гоё байгаа юм. Одоо яг уу. Одоо харъя дөө. Би уг нь бол өглөө энэ чинь нэг найзынхаа, манай найз энэ компанид ажилладаг байхгүй юу? Тэгээ ирж кофе шоп дээр кофе ууя гэж утсан чинь унтчихсан. Тэгээ манай найзын ажлын тараад яваад өгсөн. Гэхдээ бүгдээрээ юу яах гэж утсан. Кофе шоп руу нь очоод яа ямар ямар кофег харъя. Тэгэхээр нөгөө нэг гоё газар руу. Энд чинь орох болгонд л үлгэрийн юм шиг мэдрэмж аваад. Орох болгонд хийж хоёр дахь удаа бол орж ирж байна шүү дээ. А тэр кофе шоп юм шүү дээ. Хүмүүс нь чинь хөзөр тоглоо сууж. Манай найз энэ кофе шопд ажилладаг гэсэн. Тэгээд одоогоор байхгүй л шүү. Хүн би энэ жоохон суугаад за суух юу тий. Оо, 0 гэсэн шүү. Баярлалаа. Нартай. Дандаа ийм зайтай зай Америкт 0 0 битгийлт. Яагаад нартай ингээд гурав багтахаар за. Эй. За би шийдлээ. Би нөгөө нэг ажлын газар анкет явуулсан чинь намайг ерөөс авч хэлэлцээгүй кофе шоп биш үү? Тэнчнээс орж кофе ууя. Тэгээ би тэнцээ өмнө сууж байгаагүй. Би YouTube дээр бичлэг хийхээр аймар гоё за. Баяртай миний гоё газар. YouTube дээр бичлэг хийхээр аймар гоё за юу. Би өмнө нь ерөөсөө одоо туршиж үзье ч юм уу гэж бодож байгаагүй юм да. Бахарч шít гэж үзэж байгаагүй. Юу ичлээ. Өмнө нь ерөөс туршиж үзье гэж бодож байгаагүй юм да. YouTube дээрээ ийм юм хийвэл гоё юм байна да гэд бодож байхдаа яагаад гэдэг за юу. Шинээр өөрөө туршиж үзээд. За кофе шоп. За би энэ чинь кофе уух уу, смути уух уу гэдэг мэдэхгүй байна. Кофе уучих юм бол одоо оройн 6 цаг 30 салгалаад боо юм болд юм болов уу? Off my stage. За тийш кофений өмнөнийг харъя. За энэ кофе шоп бол миний авсан юм эспрессо, тэгээд мөстэй аяга, orange juice. Би яг үнэн хэлэхэд orange juice-тэй эспрессо уудаг байсан. Мартчихаж яаж болов. Тэгээ ямар ч нэг санаж байгаа хэдээ захиаллаа. Энэ чинь hand drip гардаггүй гэнэ. Гараар нь ирж уудаг кофе. Юу гэсэн үг лээ? За. Миний элэв шидийн кофег одоо хамт хийцгээе. Сайхан гараад ирдэг юм уу? Тийш ингэж яваад. Аа, энэ шүү дээ. Аа, гадаанаас сууж оо бороо орж болохоор сандлаа дуурайсан юм бах та. Аа. Oh. Энэ үгээр орох юм байна. Түүсэ Парис нөр аймар гарсан. За, аль нь хэрэгтэй, аль нь хэрэгтэй юм шиг. За. За, энэ кофе шоп бол надад нэг гоё бол санагдсангүй. Ажилд ороогүй юм болсон. За, бороо бол аймар орж байна. Би тэгээ кофе шопоос гараад ирсэн. Ажилчдынхаа автобусаар буцаад гэр лүү ярихгүй. Одоо бараг цаг гарan байна. Тэгээд яаж ёо жоохон амьсгаад байдаг. Яаж одоо тэгээд тэр газар суух вэ тэгээд. Ийм газар хүрээд л. Энэ чи юу гэнэ? Өө, харагддаггүй. 21 наснаас доош бол оруулахгүй гэнэ. Тэгэхээр юу гэсэн үг ах юм? Юу гэсэн үг ах юм? Би орж болно гэсэн үг. Зүгээр өөдөөс суухаар ийшээ орж үзье гэж бодоод. Өө, үсний дэлгүүр. Яа, ингэж хамаагүй болж байгаа юм болов. Би ихтэй ямар ч орж үзээд тэгээд бичлэг хийж болтой гэсэн юм мэдэхгүй. Гэхдээ ямар ч ороод байгаа юм. Тэгээд зүгээр жоохон сонирхож оръё тий гэж болсон юм шүү дээ. Тийм үстэй. За, оръё. Keep this in your wallet with your ID. За, энэ ч бол тэгээд меню нэ. За, энэ нь pen гэнэ. Зүгээр нэг веб биш. Энэ болохоор flower. There you go. Have a great day. Энэ болохоор pre-roll нэм бэлдээ тавьсан байдаг гэнэ. Edibles биш. Аа, бичлэг хийж болно гэнэ. Энэ хүүхэн нохой. I know. Well, I'm only getting one, so. Энэ юм бол? Тамхи мохтон. Oh, you know me. Yeah. Unfortunately. Эд нар юу вэ? Аа, нөгөө нэг юунууд нь шүү дээ. Цааснууд нь ороодог. Энэ чинээс нэгийг нөгөө pre-roll бэлдээд тавьсан роллыг аваад үзчихвэл яадаг бол. За, арай ч бас харцсангүй. Сонирхолтой. За. Hi. Thank you. Манай менежер өвч. Тэгээ наа Rocks гэнэ үү? Rocks нэ. Amethyst. Hello. Найта 99 цент гэж. За, би бараг энэ чинээс юм авч таарах юм шиг байна даа. Оо, юм байна. Мөөг шүү. Энэ мөг надад энэ ногоон өнгөтэй бэлгэнийх. Хүмүүсээ эндээс бүхнүүд турч үзсэн чинь 30 хэдэн доллар гэнэ. 100 хэдэн мянгаар бүгд жав зогсож байгаа юм гэнэ. Яг болгонцолтой яг авангаа л болсон. Гэхдээ нэр та 6 доллараар чулуу аваад өөрөө хангал гэнэ. Энийг авд юм уу гэж бодож байна. Яг одоо. Яг одоо. Нэг чулуу авцаа. Бөөндөө гэртээ ярьж хагалж үзье. Уг нь чулуун дээр нь нүн хагалах зориултын юу уут өгнө гэсэн саяны охиноос нь асуусан чинь өгөхгүй байх юм. Миний бороо орж. Ажлынхаа дотор ороод бөөндөө автобус хийгээд гэртээ хараа чулуугаа авлаа. За, амьдардаг газараа хүрээд ирлээ. Гэр гэж хэлэх хэцүү юм да. Одоо бөөндөө чулуугаа үзье. Оо, нартай. Модны үндэс байна. Тайрсан модны автобус. За, хожуул байна. За, одоо бүгдээрээ чулуугаа хагалнаа. Чамайг зогсож байгаа дуучлаарай. Чамайг ямар ч чулуу гарч ирсэн би хайрлах. Энэ ямар гоё чулуу вэ? Энэ ямар гоё чулуу вэ? Яа, чулуу гоё хэл гэж хэлж болов уу гэсэн юм. Окей, болж. Сайхан чулуу. За, би газраас ийм чулуу олсон байгаа. Тэгээ бүгдээрээ хагалъя. Яна яаж хагалт юм? Хагарахгүй. Тийм. Цаасан ууднаас нь салгаж байгаа л хагалах гээд. Юусаа хагалахгүй шүү. Хагарсан. За. Үүгээр бичлэгээ өндөрлүүлье. Хамт байсанд баярлалаа. Gracias. Thank you. Arigato. Bye bye. Bye bye.